Энэ анхны хэлэлцүүд болж байна. Тэгэхээр энэ төсвийн тэлэлт энэ төрлийн тухай гишүүд янз бүрийн байр суурьтай байна. Тэгэхдээ би нэг зарчмын нэг гурван асуултыг холбогдох хүмүүс насвь гэж бодож байна. За, улсын төсөв батлагдахаас өмнө Монгол улсын ерөнхий сайд бүх аймагуудаар явж хөрөнгө оруулалтын жагсаалтыг эрэмбэлсэн байгаа. Энэ эрэмбэлээд тухайн аймгийн ард иргэдэд ийм одоо зүйлд хөрөнгө оруулалт хийнэ гэдгээ ингээд зарласан. Энэ одоо ерөнхий сайдын тэр эрэмбэлэгсэн төсөл хөтөлбөрүүд энэ улсын төсөвт энэ жилийн төсөвд зайлшгүй суух ёстой гэж ойлгож байгаа. Энэ одоо бодлого хэвээр байх уу гэдэг талаар нэг хариулт авмаар байна. За, жил бүрийн төсөв дээр одоо хөнгөлөлттэй зээл гэдэг нэрээр их хэмжээний хөрөнгө төвлөрүүлдэг. Ялангуяа энэ өнөөдөр гурил, газар тариалан, ноос ноолуур, арьшир, мах махан бүтээгдэхүүн хүнийг одоо үнийн өсөлт, бусад зүйлээс одоо сэргийлнэ гэдэг нэрийн дор их хэмжээний хөрөнгө мөнгө төвлөрүүлдэг. Энэ ямар ч үр дүн өгдөггүй. Тэгээд хэдхэн тооны компани хувааж авдаг ийм авилгалын эсхийн бий болж байгаа гэж ойлгож байгаа. Энэ дээр одоо энэ төсвийг одоо ерөнхийлөгийн захирагчид төсөв хөрөнгө төвлөрүүлдэг энэ засгийн газар ямар бодох байна аа? Энэ дээр нэг хариулт авъя. Дээр нь одоо энд нэг том ноцтой асуудлууд байгаа гэж би ойлгоод байгаа юм. Альваа төсөв хөтөлбөрүүд одоо хэрэгжээд улсын төсөв татвар төлөгчдийн мөнгөөр одоо зураг төсөв гүүч юм уу ийм юмыг тавьчихад байсан л та одоо сүүлд бол арай гайгүй болсон. Энэ жилийн төсөв дээр зураг төсөвгүй юм ерөөс оруулахгүй гэж байгаа. Гэтэл өнөөдөр ингээд төсөв нь өсөд байдаг. Тэрэн дээр ямар одоо асуудал байна гэхээр захиалагч тэр завсар нь бол одоо тэр барилгын хөгжлийн төвгээд нэг их хөвөлдөөний газар байна. Тэрүүмээр нь төсвийг тавьчихдаг. Тэгээд аудит ингэсэн юм а гэдэг хариулт тавьдаг. Энэ дээр ямар дүгнэлт хийж байна? Энэ хэр бодтой гэж үзэж байна даа. Энэ одоо гурван асуултанд хариулт авъя. За, Жавхлан сайд хариулъя. За, одоо наачиг шинэ асуулт нэрлэе. Одоо бид аудиттай итэхгүй бол одоо энэс хашаа одоо хэнд итэх вэ? Барилга батлагын яамны дээр үүдэх барилгын хөгжлийн төв, зам төврийн хөгжлийн төв, эрчим хүчний хөгжлийн төв. За, тэнд одоо тусгай зөвшөөрөл бүхий одоо төсөвчд байдаг. За, гэрээт байгууллагууд байдсан байлээ. За, энүүгээр одоо төсөв төртгүүд баталгаажиж магадлан хийгдэж ингэж орж ирж байгаа. За, үнэхээр одоо яг ковидын үеийн энэ нэмэгдлүүдийг бид бас одоо ойлгож аль болох одоо ингэж төсөв тусгаад ингээй явж байгаа. Зөвхөн тэнд юу шүү? Бараа материалын үнийн нэмэгдэл шүү. Цалин байл ингээд бид нар авч чадаагүй юм уу зөндөө байгаа. Одоо энэ гадаа жигсаад байгаа тэр барилгачдын товлон бол бас тийм байх юм зүйл байгаа. Гэхдээ бид нар бүгднгийн бид нар ингээд төсөв бас нэмээ одоо авах ачаалл бол бас арай л өндөр байгаа да. Гэхдээ ямар ч байсан аудитлагтад ирснийг одоо бид төсөв өргөн барьтал сүүлийн өдөр 29-ны өдрийн ажлын цаг дуустал бид төр хүлээгээд ирснийг бүгднгийн оруулсан байгаа. Нийтдээ энэ чинь төслийн тоон хэдвүлээ. Дүн нь бол төсөв төртгийн дүн нь бол 863 тэрэм төгрөг ямар ч үсэн төсөвт багтаасан байгаа. За, ийм л зүйл байна. Одоо тэгтээ ингээд нэг нэлээд ард нь гарчиж байгаа. Нэлээд ард нь гарчиж байгаа шүү. Тэгэхээр эргэжлүүдээс бол хөнгөрөө явчихна. Ковидын нэмэгдэл гэдэг юм бол ингээд нэлээд шингэрчнэ. Сая одоо амжаагүй үлдсэн тэрний 50 төслийн 100 тэрэм төгрөгийн асуудал бол байгаа. Тэгж ирэх юм шиг байлээ тий. За, тэрийг одоо тэгээд одоо бид улсын хурлаар өргөн барьчихсан одоо улсын хурл дээр одоо ажлын хэсэг дээр л ярилцах хэрэгтэй байх яах вэ гэдэг. Аудиттай одоо бид итгэнэ гэх нь одоо. За, хариулт хангалттай яа. За, тодруулан ажиг шин тодруулъя. Хөдөө орон нутгаар явахдаа тэр хөрөнгө тухайн аймаг орон нутгад хийх хөрөнгө оруулалтаа эрэмбэлсэн. Тэгээд энд одоо тусгагтай бүх ерөнхий сайдын эрэмбэлсэн хөрөнгө оруулалтын төслийн хөтөлбөрүүд хэрэгжих үү гэж асуусан. Дээр нь энэ хөнгөлөлттэй зээл хэлбэрээр
одоо энэ үний өсөлт гэдэг юм уу? Жижиг бизнес эрхлэгчдийг дэмжинэ гэдэг нэрээр их хэмжээний мөнгө төвлөрүүлдэг. Тэр тариа будаач гэдэг юм уу? Мах ноос ноолуур арьшир гэдэг ингээд энэ төвлөрсөн мөнгө чи эзэнт очтгүй шүү дээ. Энэ энийг одоо талсан зогсоохтлаар анхаарч байгаа юу? Тэгээ энд нэг том схем болсон байна. Энэ схем цаашд үргэлжлүүлэх юм уу? Талсан зогсоох бодлого явуулах юм уу? Энэ талаар хариулт авъя. За, хэн хариулах уу? Ажлын хэсгээс хариулах уу? За, тэнд 2 номерын микрофон болорчлон дарга. Ачаа гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр өнгөрсөн онд Монгол Улсын ерөнхийлөгчөөс хүнсний ангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний зарласан. За үүнтэй холбоотойгоор 6 сарын 17-нд Улсын хурлын 36-р тогтоолоор энэ одоо хөдөлгөөнийг хэрэгжүүлэх 5 жилийн одоо төлөвлөгөө баталсан байгаа. За энэ 5 жилийн хугацаанд нийтдээ одоо гол нэрийн 19 нэр төрлийн бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг хангах ийм том зорилт энэ хөтөлбөрийг баталсан. За энийг хэрэгжүүлэхэд нийтдээ 5 жилийн хугацаанд 1.7 их найдын санхүүжилт хэрэгтэй гэсэн ийм тооцоо судалгаа гарсан байгаа. За энэ санхүүжилтээс бол улсын төсөөс нь 34%, за гадаадын зээл тусламжаас 40%, за аж ахуйн нэгжүүдийн хөрөнгө оруулалтаас 22%, за хандвар бол 8% одоо төсвийг бүрдүүлнэ гэж тусгсан. За үүнтэй холбоотой хүнс өнгөрсөн жилийн төсвүүдээр одоо 135.5 тэрбум төгрөгийн хүүгийн За гүцэг арилчих уу? 2 номер. За арилжааны банкны их усөр тулгуурсан ийм хөнгөлтэй зээлийг гаргаж явж байгаа. За энэ бол ингээд мэдээж одоо хүнсний босруулах үйлдвэрүүд, за газар тариалангийн салбар, мал аж ахуйн үйлдвэрлэлд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн иргэдийн бол зээл аваад, за зээлээ бол ингээд одоо яг энэ гол нэрийн 19 нэр төрлийн бүтээгдэхүүний дотоодын хангамжийн бүрдүүлэх чиглэлд бол зарцуулт нь арилжааны банкуудын зээлэн дээр тулгуурлаад явж байгаа. За арилла. За ачаа гүшүүн тодруулъя. За тэр ерөнхийлөгчийн хүнсний хөтөлбөртэй холбоотой асуугаагүй. Өнөөдөр энэ мах одоо мах махан бүтээгдэхүүн үнийг бууруулна гэд өчнөө мөнгө тавьдаг зээлийн хэлбэрээр. Дээр нь газар тариалангийн салбарт улаан буудааны дэмжлэг үзүүлэн мөнгө тавьдаг. Тэгээд энэ үн нь ягаа буурахгүй байгаа юм. Хэд дахин өсөд байгаа шүү. Тэгэл тэр жинхэнэ одоо эцэттэй очдгүй хэдхэн тооны том компаниуд энийг хуваагаад авчдаг. Тэгэл ийм том авилгалын схем байна штэ. Тэгээ энийгээ тэгэл нэг ерөнхийлөгчийн хүнсний хангамж гэдэг ийм юм дэр битгий юм хотгож ярмааргүй байна. Энэ бол үнэн шт мах одоо нөөцийн мах гээд гаргадаг хаана махны үн унс юм. Өнөөдөр тэр хүнсний хангамж газар тариалан улаан буудааны татаас гээд өгдөг хаана тэр гурилын үнч одоо хэд дахин өсөд байж штэ. Дээр үед одоо бензин шатахууны татаас өгч л байсан. Ийм юм дээр бас бид нар бодлоготой хандмаар байна. За